За бизнес өрөөг эргэлт хийх боломж номны агуулга, за видео ярилцлага тэр чигээрээ текстэн хэлбэрээр буугаад орсон уу гэж маш олон хүмүүс асууж байсан. За ярилцлага тэр чигээрээ бүтэн ороогүй. За харин бизнес өрөөг нэвтрүүлгийн 30 зочны ажил карьерийн явцад тулгарсан, хамгийн болон шахагдсан, шүүсээ шахуулсан эргэлтийн цэг болсон түүхүүдийг нь онцолж оруулсан байгаа. За мөн мэдлэг нэмэрлэх санаа гэсэн хэсэгт менежмент болон хувийн хөгжлийн зөвлөгөө, туршлагыг зөвлөгөө хэлбрээр орсон байгаа. Хүн том сорилтын ард илүү туршлагажиж, илүү чадварчж идэг. За сэтгэл зүйн хувьд ч гэсэн өөртөө ихтгэлтэй болж байдаг. Тэгэхээр залуучуудад бас энэ эргэлтийн цэг болсон түүхүүд маш үнэтэй зөвлөгөө, туршлага, за магадгүй урам зориг болох аа гэж бодож энэ хүү эргэлтийн цэг болсон түүхүүдийг нь илүү онцолсон байгаа. 400 гаруй хуудастай ийм зузаан ч гэсэндэ хаанаас нь шигхлээд уншихад их хялбар байдлаар агуулгыг төлөвлөж оруулсан байгаа. За жишээлбэл энэ түүхийг нь жижиг жижигээр дэд гарчиг өгч хуваасан болохоор уншихад их илүү хялбар байнах. Мэдлэг нэмэрлэх санаа хэсэг нь гэсэндэ хараад шууд санаа одоо хүн нөө харааны төвшөнд хараад энэ санаа энэ зөвлөмжийг хэлж байгаа юм байна гэж шууд ойлгох хуцаар хувааж оруулсан байгаа. За ном бичиж байх явцад бол хамгийн хэцүү зүйл бол 30 зочноо 30 одоо оноос нь нэрээр нэрлсэн нэр бол одоо их анаач өгөхөд их сонирн байсан л да. За жишээлбэл Анар Шаркийн нэрийг монголоор чирэх мотор гэж нэрлсэн байгаа. Тэгэхээр яагаад мотор вэ гэвэл хүн болгон бас мэдчих авах Анар Шарк Дакар ралли уралдаанд оролцож байсан. Тэгэхээр тэр уралдаанд яагаад оролцох болсон? Тэр уралдаанаас өөрийгөө яаж шинээр нээсэн бэ гэдэг маш сонирхолтой түүхээ ярьсан учраас ингэж нэрлэж байсан. Эмэгтэй хүнд эмэгтэй хүмүүсийн түүх их ойрхон байгаад байдаг. Яагаад гэвэл яг л адилхан жирэмсний амралт авдаг, ээж болдог, тэр үеүүдэд сэтгэл зүй яаж өөрчлөгдөж идэг, ажил карьерт нь бас ямар өөрчлөлтүүд гарч идэг гэдэг утгаараа бас эмэгтэйчүүдийн түүх эмэгтэй хүнд илүү ойрхон байдаг. Мөрөөдлийн 3 торон байшингаа барьсан түүх гэдэг энэ хэсэг байгаа. Энэ хэсэг нь бол бүр айгүй сонирхолтой. Одоо ээж аауд хүүхдтэй багаас нь одоо мөрөөдөл зорилгыг нь би болгох нь ямар чухал ач холбогдолтой юм бэ? Насан туршийнх нь том зорилго болдог шүү гэдэг агуулгыг жишээ нь энэ хэсэг багтаасан байдаг. Хүн болгоны хэсэг дээр QR код байгаа. Энэ түүхийг уншаад тухайн хүний ярилцлагыг илүү дэлгэрэнгүйгээр үзмээр байгаа бол QR-аа уншуулхад YouTube дэх бизнес өрөөг нэвтрүүлгийг бүрэн ихээр нь холбоод шууд үзэх боломжтой ийм QR код байгаа шүү. За бизнес өрөг эргэлт хийх боломж ном нь зөвхөн бизнес эрхлэгчдэд бус, гарааны бизнес эрхлэгч байгаа залуучуудад зориулсан бус. За ямар ч төрлийн ажил хийдэг байсан, за ямар ч насныханд уншихад тохиромжтой шүү гэж зөвлөмөр байна. Яагаад гэвэл хүний төв хүнд хизээд сонирхолтой байдаг. Тэр дундаа одоо амьдралын хамгийн сорилттой байсан буюу эргэлтийн цэг болсон түүхээс нь одоо залуучууд унших юм бол маш их сургамж зөвлөгөө, туршлага, мэдээлэл, за урам зориг авах хаа гэж найдаж байна. Thank you.